Hi guys, манайха бичлэгийг ууцсан байна. Боноор бичлэг хийдэг. За, би та нарт нэм харуулах мартчихад. За, өнөөдөр нэг ийм Миний төрсөн өдөр ингээ өнөөдөр болсон байхгүй юу? Тэгээ энэ охины ингээд дагаарай. Ийм ийм хаягт байгаа. Ийм шөөрхөн охин. За, бонороо Roblox тоглох. Юу тоглох вэ гэхээр өнөөдөр гоё tower тоглоно. Тэгээд 99 жоохон гоёсэн мөлий. За, тэгээд за, ороод ирье. За, тэгээд ямар tower тоглох вэ гэд бодоод байгаа байхгүй юу? Тэнгуутаа аим гоё ийм шинэ жил төгсөж байгаа юм чинь гоё шинэ жилийн tower тоглоё гэж бодоод ийм tower тоглохоор болсон байгаа. За, тэгээд ийм tower аа бөөнөрөө тоглох. Энэ амьдаг шатаар бөөнөрөө авирна. Авилна гинэ. Авирна. За, тэгээд ингээд алгадаг юм уу, нугасаа ийм мөнгөөр байдаг, энэ чинь нөгөө ориг тоглоом. Алгадаг юм байхгүй. Ориг нь гэсэн үг байхгүй. За, тэгээд Jingle Bell Tower гоё. Оо, яг нэг жоохон troll тай л. Энэ тэндээ жоохон юмтай тэгээ. Би дүрээс шилсэн байгаа. Та нар харж байгаа. Ийм болсон. За, тэгээд хичээлдээ явж байгаа. Хичээлдээ бол маска зөнзөж байгаа. Дараа 7 хоногоос том ангиуд нь амраад, бага ангиудад нь ороод, тэгээд тэрний дараагийн 7 хоногоос том ангиуд нь ороод, тэгээд амрах байгаа. Оо, за, яг тэ байдаг л зүйл. Угаасаа хүн болгон л ундаг шүү дээ. Үсээ хүн болгоно л ингэж troll ддог шүү дээ. За, тэгээ яг тэ байдаг л нэг зүйл хаяа гэж бодоод одоо би нэрээ тоглохоороос тэг хамгийн гоё тоглоом бол tower байдаг байгаа. Манай дүү зүгээр шинээр хэлж идэг. За, манай дүүг Айслан хийдэг. Оо оо, яг гоё харуулах гэж унжлаа. За, яг Үгүй, би tower алган дээр л ундаг. Гэтэ хамгийн ихний бичлэг дээр нь унж байгаагүй лөө юу. Ой, тэнгээ шатаар нэврээч. Хурдл. Йоо, миний хуц ингэж гацаад байгаа. Үгүй, би тэнийг алгацлаа. Алгадаг юм болохгүй байсан шүү дээ. Энэ миний авсан. Аа. Нэг нууц газар юм. Тэгээд нууц газраар угсаа явал авч болдог гэсэн юм л та. Би Айсан миний карта яг үсэрсэн чинь. Дугаа би угаасаа тэрийг мэдгүй.